Хамгийн амттай аяга билүү. Сайн уу, найзуудаа, юу байцгаана? Аа? Толгойгоо хар даа. Толгойгоо хар даа. Бөмбөрцөг шиг аварга том болж чи сагсан бөмбөг шиг болчихсон байна. Хэвийн хэмжээтэй байгаа биз дээ. Нэг шавгартай. Хөөй, яасан бэ? Аварга толгойг нь оноход амархан юм. Сансраас ч харагдана даа. Энэ юу вэ? Одоо нэг хүүхдүүд ийм юм өмсдөг болчихсон юм уу? Талхны үсчний газар аа. А юу, сайн уу? Ноён талхны үсчний газар мөн үү? За, болчихлоо, хатагтай. Хөөх. Аргагүй манай хотын шилдэг үсчин. Тийм ээ, тэр үнэн шүү. Уулзахад үргэлж сайхан байдаг шүү. Хөөх. Аа, ноён талхаа. Та наашаа ирээд туслаач дээ. Мә, энийг үзээд дуртай хэв маягаа сонго. Баярлалаа. Ам. Аа? Аа? Энийг сонгоё. Яаж жижигхэн болгох вэ? Оо, том толгой байна шүү. Аа. Та-даа! Нүүрний хэллэг хийвэл жижигсэх байх. Энэ болсонгүй. Аа. Ямар вэ? Жижигхэн байгаа биз дээ? Гайхалтай юм аа. Баярлалаа, ноён талхаа. За, Африк маягийн дуур амил сайхан үсний засалт. Итгэхгүй нэ. Та үнэхээр ийм амархан. Би юу хийчих вэ? Уйлчихлаа штэ. Бид үсээ шинээр янзлуулмаар байна. Нарийн боовны газрын ханан дээр тавих юм хурдхан байвал сайн. Найзуудаа хар даа, аварга толгойтой аяхан бэлэн байна. Үсээ засуулах гэж ирж. Хөөй. Бай Зарай. Арай чиний зураг үзүүлэнгийн хайрцаган дээр гарна гэж бодоогүй. Тийм шүү. Чиний зураг юу гэж гарах вэ, том толгой том? Шинэ үс ч нэмэр болохгүй. Хөөй талхаа. Засаад нэмэргүй. Одоо бидний үсийг засаад өг. Шоко, ингэхэд нээснээс хойш хичнээн үйлчлүүлэгч ирлээ. 3502. Хэдээс нь бууж өглөө? Яг тэг байна. За сонсов уу. Энэ ажлыг эхлүүлснээс хойш би нэг ч удаа бууж өгөөгүй. Тийм ээ, нэг ч удаа үйлчлүүлэгч хийгээ зүгээр явуулж байгаагүй. Өнөөдөр анхных нь болог. Та гурав яв. Юу гэсэн бэ? Худлаа ярьж байгаа байлгүй дээ. Би хэзээ ч ийм үнэн хэлж байгаагүй. Одоо явцгаа. Энүүгээр яадгийн? Танаа дахиж ирэхгүй дээ. Танаа хаагдана даа. Удчихсан амтгүй талх. Одоо яах гэж байна даа? Үсийг л янзалдаг байх даа. Мастер Талгаа маш их баярлалаа. Битгий уйл, арга олноо. Хөөх, яг зөв. Би ийм гоё юм харж байсангүй. Эрхмээ яаж ачийг чинь хариулах вэ? Энэ үсийг чинь засахад хэрэглэсэн зүйлүүдийн баримт. Гэхдээ хуваагаад төлж болно доо. Өнөөдрийн хамгийн амттай аягаан белугаар алийг сонгох вэ? Мүү. Жинхэнэ хаан тохирох аягаан белу байна даа. Фүү. Баяр хүргэе, баяр хүргэе, баяр хүргэе. Ийм гангаан аягаан белуг харж байгаагүй юм байна. Харин тий, ёстой янзтай байна. Энэ бүгд ноён талхны л аж. Та нар сонссон уу? Хамгийн амттай аягаан белу энд үсээ засуулсан. Хөөх, би яг тийм болмоор байна. Үсээ энд засуулна. Сүшими жуулчид. Өөх. Ашгүй нэг талхны мухлаг хотод ирлээ. Ингээд бүгдээрээ аяллаа эхлүүлцгээе. Хаятаа! Тийм ээ. Ой хар даа, энэ бялуун ордон байна. Хөөх, ямар гайхалтай юм бэ? Их гоё шилтгэн юм аа. Цэцгэн штэ. Би хамгийн том шүтэн биш хэрэг чинь. Би чамд хайртай. Аа. Өө за. Сүши хотоос жуулчид ирсэн гэж сонссон. Харвас бүтлгүй амьтад байна. Сүши хотын жуулчдыг баян гэдэг. Тэдний оронд би баян болохын тулд яаж мөнгийг салгах билээ? Аха! Тийм ээ. Тэнэг юм чинь бүтэж магадгүй. Аа. Хямдрал 1 доллар. Хөөх, энэ юу вэ? Хямдралтай худалдаа байна. Бас бүх цэцгийг хямдарчихаж. Ямар хөөрхөн юм бэ? Энэ бас энэ ч гэсэн ямар хямдхан юм бэ? Хэ. Эртэж чипс загас барина гэж. Одоо бүгдийг зах дээр зарнаа. Юу вэ? Хой туна, чиний сашими үс алга болчихжээ. Аа? Хаашаа алга болчих вэ? Хулд чиний үс ч гэсэн алга болчихож над шиг халзан болчихлоо шүү дээ. Аа? Миний салмон алга болчихож. Миний дүрс, хайртай дүрснүүд минь. Миний шарсан өндөр ч гэсэн алга болчихож. Хэн нь ийм юм хийдэг байна? Гадаад руу аялвал аюултай гэж мэдсэн юм а. Бидний үсийг аваад явчихлаа штэ. Аа! Тэрийг унш даа. Үсээ буцааж авмаар байгаа бол энэ байшин руу ир. Энэ залуу хэрэгтэй юм байна. Явцгаая. Хөдлөөд. Хадгаас өмнө хурдан очиж авъя. Ямар их уур хүрч байна. Ёстой бүдүүлэг юм. Ямар их уур хүрч байна. Явцгаая. Бидний үсийг буцаагаад өг. Бүгд энд байна шүү дээ. Ёстой гоё харагдаж байна. Энэ чинь биднийх. Хөөе, автомат машин байна штэ. 1 сая? Ямар их юм бэ? Бидний юмнууд штэ. Машиныг цөмцөхөд онгойлгоё. Тийм ээ. Бидний юмнууд. Одоо хэнийх болсон гэнэ? Юу ярьж байна? Мэдээж минийх болсон. Миний газар нутаг руу зөвшөөрөлгүй халдвал шоронд орно. Ви юу цагдаа мэднэ үсттэй, тийм ээ? Хой, муу хулгайчаа. Бидний үсийг хулгайлчхаад Үсийг нь барьцаалж мөнгө нэхэж байна. Уучлаарай, би үнэ гаргадаггүй шүү дээ. Талхны мухлаг хотод ингэж л бизнес явуулдаг. Ингэхэд нээрээ та нар үсгүй байж яаж онгоцонд суух юм? Хайртай сашими чинь байхгүй бол та нар паспортны зураг шиг харагдахгүй. Тиймээс гэртээ харимаар байгаа бол надад бэлэн мөнгө авчрах болж дээ. Муу мангас. Туна, сэтгэлээ бариарай гуй. Туна. Туна. Эндээ ингээд гацчихлаа. Хэзээ ч гэртээ харьж чадахгүй нэ. Үгүй ээ, бууж өгч болохгүй. Бүгдээр юу хийж чадах билээ? Тэрийг хар даа. Цэцгийн самбар байна штэ. Царайлаг нь үнэн штэ. Гэхдээ тус болохгүй штэ. Үсээ яаж авах вэ гэдгээ л бодоцгооё. Үгүй. Сайн хар л даа. Тэр алдартан энэ үсчинд үсээ засуулдаг гэсэн байна штэ. Ноён талх энд ажилладаг уу? Тавтай морил эрхмээ танд яаж туслах вэ? Нөгөө бид Сүши хотоос ирсэн юм. Бидний үсийг хулгайлчихсан юм аа. Тусламж хэрэгтэй байна. Юу? Сүү яасан бэ? Ноён талхаа. Гуй эрхмээ бидний үсийг хулгайлчихсан юм. Уг нь толгой дээр их гоё сашимитэй байсан юм л даа. Таны хийж чадах ямар нэгэн байх л ёстой. Бидэнд туслаач дээ, тэхүү. Гуй. Тэгэхээр та нар жинхэнэ сүшиний хэсгүүд байсан байх нь. Тэгэхдээ бүгдээрээ бөөрөнхий будаа болчихвол гэртээ харьж чадахгүй, тийм биз? Тийм ээ, тийм. Та нар алзахгүй. Бүгдийг чинь эсэн минь гэр лүү чинь буцаана. Сүү, яваад агуулахын өрөөнөөс тэлцэг нүүр аваад ир. За. За. Эрхэм Такояки энэ хутгийг өөрөө хийсэн юм. Ямар гайхалтай юм бэ ноён талхаа. Зүгээр суут юм аа. Та үнэхээр гайхалтай. Яасан ч эелдэг юм. Дараа талхны мухлаг хотод ирэхээр чинь өөр загвараар засч өгнө. Ноён талхаа. Та бол миний хайр халамж ноён талхаа. Баярлалаа ноён талхаа. Жинхэнэ суутан. Та бас нэг сэтгүүл дээр гарчхаж. Энэ удаа бас юу гэж байна? Даруухан баян гэхээр би даанч мундаг юм даа. Алдар тавиач хэцүү шүү. Аа, гадаа бараг сая үйлчлүүлэгч байна. Тоглож байна уу? Хадгаламжийнхаа мөнгөөр шинэ үстэй боллоо. Чихэр суши нь хамгийн гоё гэсэн. Аяллын бүх сэтгүүл дээр гарсан байна лээ. Би догдлоод байна. Би ч ялзарсан загаснаас өөр юу ч хоцорлоо доо. Сая гэж арайхан мөнгө нэгчихв. Гүзээлзгэнэ шоколад хоёр. Оо, хайрт Ромео минь. Энэ тэргэл сарны дор чи минь юу хийж байгаа вэ? Ямар сайхан гэрэлтэй байна. Селфи дараад Ромео руугаа явуулна. За 1 2. Жулиет. Жулиет, тайвшраа. Би байна. Ромео юу? Чи яаж ирсэн юм бэ? Шоколад шиг харанхуй шөнөөр чинь гүзээлзгэний үнэр чинь намайг хөтөлнө. Ромео минь. Жулиет минь. Ромео? Миний урд талбайг аваад ир. Мус шоколадтай бил. Наашаа ирж зүрхлэн гэнэ. Жулиет. Ромеог тавьж явбал. Дуугүй охин минь. Гуй эрхмээ Жулиета минь, миний амьдрал. Энэ дэлхийд Жулиета та хоёр хамт байх ёсгүй. Энэ өөдгүй амьтныг үтэр түргэн гарга. Мэдлээ ахаа. Жулиета. Ромео. Жулиета. Ромео. Энэ залуутай ахиад уулзсан байвал чамайг цөлнө шүү. Ромео. Дахиад Жулиетад ойртоод үзээрэй. Чамайг тастаад хаяна шүү. Хулчгар шоколад минь. Жулиета минь, чамтайгаа хамт байж чадахгүй бол би хамгийн халуун зуух, хамгийн хүйтэн хөргөгчинд оръё. Ухаан санаагаа алдаа юу? Эртний өстөн дайсны минь охин шүү дээ. Ахиад уулзсан байвал гэрээсээ хөөнө гэж мэдээрэй. Шударга бус байна штэ. Жулиета, бид хоёрын хайр хамгийн үнэн хайр. Тэнэг хүү ухаан санаагаа алджээ. Ээж. Нөхөр минь буураа барьж хайрла. Ромео Хурдхан шиг ааваасаа уучлалт гуй. Наа, тэр яах вэ? Удахгүй Валентины баярын цэнгүүн болно. Чамд болоод гэр бүлд минь тохирох сайхан шоколадан бүсгүй олж өгнө. Аава, би эсэргүүцэж байна. Ромео, ойлгол доо. Чи гүзээлзгэнтэй билүү болоод дахин төрдгүй юм бол Жулиеттай хоёр хэзээ ч хамт байж чадахгүй. Тэгвэл би гүзээлзгэнтэй ялуу боллоо. Юу? Жулиеттай та ахиад уулзаад үзээрэй чи. Өнөөдөр ямар сайхан өдөр вэ? Өнөөдөр засвар явах болов. Яг зөв. Талх үсчний газар. Ноён талх намайг шоколад биш гүзээлзгэн болгож чадчихал таараа. Тэгээд Жулиетагийн аав бид хоёрын ариун гэрлэлтийг эцэстэн. 98, 99, 100. Энэ жилийн Валентины баяраар 100 үйлчлүүлэгч л авна. Халагта би яах болж байна? Дараа жил ирээрэй. Гэхдээ би бүх мөнгө аваад ирсэн шүү дээ. Миний хайр байхгүй бол мөнгө ямар ч хэрэггүй. Жулиета. Валентины баяр учраас ахиад ганцхан үйлчлүүлэгч нэмж авъя. Тэгээд би чамайг гүзээлзгэнтэй бялуу болгох хэрэгүү. Тийм ээ, ноён талхаа надад өөр арга байхгүй. За минь хэн дуртай нь амтат шоколадтай бялуу болж төрдөггүй юм шүү дээ. Чи яагаад өөрчлөгдөх гэв? Жулиетагийн төлөө мөн эрх чөлөөт хайрын төлөө би гүзээлзгэнтэй бялуу болох ёстой. Жулиета байхгүй бол хамгийн баян шоколадтай бялуу хүртэл ядуу. Битгий уйл даа. Гэхдээ Жулиета гэж хэн? Жулиета миний хонгорхон гүзээлзгэнтэй хайр. Гэхдээ найзуудаа, манай гэр бүлүүд мөнхийн дайснууд. Хоёр бялуу холилдвол тэр нэрэнд муу. Эртнээс өс онцолтой шоколад гүзээлзгэн хоёр. Шоколаднууд хулчгар энэ лангуу биднийх. Ургах улирал нь өнгөрчхөөд байхад гүзээлзгэнүүд яагаад ургаад байв? Дайраа! Чи бол ердөө хөлдөөсөн жимс. Манай гэр бүлүүд хэдэн зуун жил байлдсан. Өглөө шоколадтай бялуутай таарна гэдэг муу ёр шүү. Хаанаас ийм өмхий үнэртээд байна гэсэн чинь энэ гүзээлзгэнээс байж. Чи баасны өнгөтэй биз дээ. Дайраад ир л дээ. Жимсэн толгойтой. Манай эцэг эхчүүд эртний дайснууд. Би өдийг хүртэл жинхэнэ гоо үзэсгэлэн харж байгаагүй. Миний гүзээлзгэн арайгүй дэлбэрэлээ. Анхны харцаар Жулиетта бид хоёр дурлалцсан. Манай гэр бүлийн өс хоносон бидний хайр сэтгэлийн дундуур орж чадахгүй. Хөөрхий Ромео. Их гунигтай юм аа. Гуй, одоо намайг гүзээлзгэн болгоод өг. Тэгвэл Жулиеттагийн эцэг эх бидний хайрыг хүлээн зөвшөөрнө. Ойлголоо найзаа. Би чамайг хотын хамгийн амттай зүсэм гүзээлзгэн болгоод өгье. Сүү, хурдан миний гүзээлзгэнтэй юмнуудыг аваад ир. За эрхмээ. Намайг засч дуусахаар чи өөрөө ч танихгүй шүү. Тэгээд бэлэн үү? Тийм ээ, юунд ч бэлэн. Эхлээд оройныхоо шоколадыг аваадахъя. Жулиетта бол миний амь амьдрал. Энэ орой замд саад болж байна. Хой, Оо хайрын саад минь явж үз. Ямар долоо юм бэ? Би зочлоо. Одоо гүзээлзгэний крем түрхнэ. Энэ ягаан крем яг бидний хайр шиг ариухан. Гүзээлзгэнэ яг хонгор Жулиетагийн минь үс шиг. Жулиета, шөнөөр нүд чинь гэрэлтэнэ, тэргэл сарнаас ч тод гэрэлтэнэ. Сүү, энийг дуугүй болгоотойч би ажлаа хийж чадахгүй байна. Ноён талхаа гүнзгий амьсгал Ромеогийн төлж байгаа мөнгийг үнэрлэ. Жинхэнэ төгс. Баяр хүргэе Жала. Чи бол гүзээлзгэнтэй билүү. Сугар үнэнч хайр гоо үзэсгэлэнгийн охин тэнгэр агуу үс чинь талах итгэлийг минь ахин нэг удаа сэргээж өглөө. Хайрт Жулиета минь хоёулаа удахгүй хамт байна. Ядарчлаа. Хаалгаа барья. За. Чи үүний дараа юу хийх вэ? Шоколадтай бялуу гэдгийг минь мэдчихвэл яана. Тийм ээ. Өглөөний шүүдэр шиг чимсэн. Гүзээлзгэнтэй бялуу гараач. Намайг таньсангүй. Одоо явж Жулиетаг олъё. Намайг өршөөгөөрэй. Чи хэн бэ? Аава. Чи юу хийж гисэн? Аава, тайвшир. Би хэлье. Чимээгүй. Чи бол шоколад омгийн залгамжлагч. Гэтэл чи муухай гүзээлзгэнтэй бялуу болчихлоо. Ромео, бор шоколадаа бүрчигсэн чинь хамаагүй дээр харагдаж байна. Баяр хүргэе. Одоо чи гүзээлзгэнтэй бялуу боллоо. Сайхан зохиж байна. Эртхэн гэхгүй дээ. Хонгор Жулиеттайгаа гэрлэхийн тулд би гүзээлзгэнтэй бялуу болчихлоо. Өө эрхэм ээ, одоо бид хоёрыг адислаач. Би зөвшөөрөхгүй. Шоколадны удмын өв залгамжлагч гүзээлзгэнэ болсон болохоор шоколадны удам тасарлаа. Маадгар загнах хэрэггүй дээ. Энд хэн байгаа? Аа юу? Үгүй тэр Жулиетта юу? Үгүй манай охин яагаад шоколад болчихдог юм бэ? Энэ чамайг мэхэлсэн үү? Үгүй. Би хайрт Ромеотойгоо байхын тулд өөрчлөгдсөн юм. Нөхөр минь. Юу хийж вэ? Гутам шиг юм даа. Аава, өвдөж байна. Гүзээлзгэнэ түрхэж гэр бүлээ гутам шиг болголоо. Алив нааш. Нөхөр минь тайвшир. Юу ч хийлээ гэсэн би та хоёрыг хамт байхыг зөвшөөрөхгүй. Бууж өг. Болно. Баярлалаа. Та нар бүгдээрээ. Тэнгэр бурхан минь яалаа гэж биднийг ингэж зовооно вэ? Бид нэг нэгнээ хайрлана. Жулиетта, хоёулаа зугтъя. За Ромео. Юу Жулиетта, хоёулаа хамт байгаа цагт бидний хайранд юу ч саад болж чадахгүй. Хайрт Ромео минь. Чи хаашаа явна? Би тийшээ. Жулиеттаг тэр хорон санаатнаас авар. Мэдлээ. Ромеог одоохон буцааж авч ир. Ухаангүй хүүхдүүд одоо бууж өг. Жулиетта, үхэж биднийг салгаж чадахгүй. Ромео минь, чамгүйгээр би хаашаа ч явахгүй. Та бүхний хүсэн хүлээсэн мөч ирлээ. Энэ жилийн Валентины баярын хосыг сонгох цаг боллоо. Энэ жилийн Валентины баярын хосоор баяр хүргэе. Ромео Жулиетта. Шоколад гүзээлзгэнтэй бялууны хосууд ямар амттай юм бэ? Үнэхээр гайхалтай байна. Баяр хүргэе. Тэнэглэл вэ? Наанаасаа буугаад ир. За одоо хосууд маань үнсэлцэнэ. Шоколад гүзээлзгэнэ хоёр ингэж нэг боллоо. Хайр бүгдийг ялан дийлнэ. Энийг одоохон зогсоо. Зогсоо. Баяр хүргэе. Энэ жилийн Валентины баярын хосуудад хатан тусгай бэлэг өгнө. Бэлэг хэнд хамаалах юм? Шинэ слот машин. Та хоёр одоохон салцгаа. Мөн Eclairs Taste хувийн сууц. Дуусаагүй байгаа шүү. Иргэдээ. Хосууд маань гэрлэвэл хатан хаан сая долларын шагнал өгнө. Би Ромеог үргэлж хөөрхөн хүү гэж боддог байсан. Сайн хүү шүү, санал нэг байна. Жулиетта хөөрхөн охин тэгж бодохгүй байна уу? А тэгж бодож байна. Үр хүүхдүүдийнхээ хайрыг хэн ч хянаж чадахгүй. Үнэн шүү. Хуримаа хий! Хуримаа хий! Хуримаа хий!. Манай аав ээжүүд бас дэмжиж байна. Тийм байна. Ашгүй. Ингэж нэг бид хоёрыг зөвшөөрлөө. Би чамд хайртай, Жулиетта. Би ч гэсэн, Ромео. Хөөх. Ромео Жулиетта хоёр аз жаргалтай байх нь үнэн ч хайр. Хайр, тийм ээ. Ноён Толгой, Ромео Жулиетта хоёр хоёулаа танаас өөрчлөлт өгөөч гэж гуйсан. Та яагаад хоёуланг нь өөрчилчихсэн юм? Аа? Жинхэнэ үсчин үргэлж үйлчлүүлэгчийнхээ хэрэгцээг биелүүлдэг юм. Хөөх, шалтгаан байгаа гэж мэдээд байсан юм аа. Би таныг адилхан засалтаар хоёр ахиж мөнгө авах гэж байна л гэж бодсон юм. Чи юу гэх гээд байна? Юу ч биш ээ. Тариачин сүү. Сайн байна уу? Сүү, үгүй чи хааж чаад сүү биш вэ? Өршөөгөөрэй сүү ах байна уу? Өө, би л гэрчсэн. Ямар гоё юм бэ? Уулзаагүй ямар их удав аа? Хөөх, үнэхээр сайхан газар ажилладаг юм байна. Томорсон байна шүү. <laughs> Юун томрох? Ноён Толгой, энэ бол миний хаяль дүү Билк байгаа юм. Тэр хөдөө амьдардаг буур цэгнээс хот үзэх гэж ирсэн гэсэн. Сайн байна уу? Өөрийгөө танилцуулахгүй удчихлаа. Танай үсчний газрын алдрыг их сонссон. Өө, юун алдар вэ? Сайхан хөгжилдөж байгаад яваарай. Сүү, үйлчлүүлэгчид ирэх болж байна. Хөөрөлзгөний сиропоо хурдан бэлдээрэй. Мэдлээ, ноён Толгой. Би ч гэсэн таны ажлаа хийхийг харъя тэхүү. Тэгэл дээ. Холигчинд бөөрөл зөгнөө хийгээд товчлуур дээр дарвал Хүлээгээрэй. Та чинь яаж байна? Яасан гэнэт юу болсон бэ? Бөөрөлзгөнийг холигчоор задлавал витамин болон ликопен нь устж зөөлөрч бийгүй болоод амтгүй болдог юм штэ. Аа, ли ямар юм аа? Түр хүлээгээрэй. Тэрмэд бөөрөлзгөнөө хийгээд эргүүлээд Сүү, яагаад удаад байгаа юм бэ? Хүмүүс хүлээгээд. Аа? Энэ чинь тэр юм уу? Болчихлоо. Амсаад үз дээ эрхмээ. Ам. Аа, энэ чинь энэ амт Альпийн нуруунд ургасан зэрлэг бөөрөлзгөнийг тэр чигт нь амандаа хийчихсэн юм шиг л байна. Амьдралдаа ийм амт үзээгүй. Амттай байна. Би чи манайд ажиллаж үзэх үү? Аа? Хөөх, ноён Толгой ажилд урьчихлаа гэж үү? Болно гэж бодож байна. Ажиллаад үзье. Сүү, хурдхан зуурмаг аваад ирэхгүй юу? Хүлээгээрэй ноён Толгой, одоохон очлоо. Бушуухан зуурмагаа бэлдэнэ. А? Энэ яач вэ? А? Яагаад байгаа юм бэ? Хурдхан зуурмаг бэлдээд ноён Толгойнд өгөх ёстой штэ. Аха. Машинаар зуурсан гурил хатуу болдог болохоор юунд ч хэрэглэж болохгүй. Цэв цэвэрхэн гурилан зуурмагийг хөлөөрөө тэвсдэг чинь яаж байгаа юм? Энийг чинь уламжлалт зуурмаг гэдэг юм мэргэжлийн хүмүүсийн хэрэглэдэг арга. Зуурмагаар дээсдэг байх штэ. Би чи ч мундаг юм аа. Харах тусам нуусан сувд шиг хүү юм. Дөнгөж нэрсэн кофе болохоор сайхан үнэртэж байна. Машинаар хуурвал хамаг сайхан үнэр нь арилаад байхгүй болчихно. Кофений буурцгийг гал дээр хуураад чулуугаар нухаж байж л яг сайхан хэмжээтэй болж сайхан үнэртэй болдог жаамтай. Оо, юу үнэр вэ? Ноён Толгой дөнгөж нэрсэн эспрессо. Энэ чинь биш ээ. Яг энэ амт мундаг юм аа. Яаж ийм гоё амттай кофе нэрэв? Яагаад сүржигнээд байгаа юм бэ? Манай нутагт бүгд л ингэж бэлдэж хийдэг юм. Аа? Бэлг. Одооноос эхлээд манай бүтээгдэхүүнийг хариуцаж ажиллах уу? Ноён Толгой би яах юм бэ? Чи цэвэрлэгээ хий. Одоо миний үсчний газрын бүтээгдэхүүнийг Бэлг хариуцна. Сонирхолтой байх аа. Бөөрөлзгөний анхилам сайхан үнэр. Энэ сайхан зуурмагийг хар даа. Бэлгийг ирснээс хойш манай бүтээгдэхүүний чанар хамаагүй сайжирсан. Бэлг юу болов вэ? Яасан бэ? Энэ амт биш байна. Ямар амттай болчихсон юм бэ? Бурхан минь сайхан л байна даа. Наад хэл чинь мэдрэлгүй юм уу? Ийм хямдхан шоколадаар сайхан сироп хийх ямар ч боломжгүй. Энэ чинь хамгийн дээд зэрэглэлийн какаогоор хийсэн шоколад. Ноён талхаа, би ерөөсөө өөрийнхөө гараар жинхэнэ какао тарина. Какао тарина? Аль насандаа тарих юм бэ? Үгүй эх ээ. Тариачин хүний хүүгийн хувьд би л хувьдаа энийг тэвчихгүй. Би өөрөө какао тарина. Хөөх, үрсэлгэ нь гарчихлаа. Сонин юм аа. Энэ үрсэлгээ какаоны мод болно гэсэн үг үстэй. Газар худлаа хэлдэггүй юм уу? Жоох л хүлээч, удахгүй какаоны үр боловсроод ирнэ. Тийм үү? Хэдийд боловсрох бол? Удахгүй. 3 жил л болно. 3 жил ээ? Бид нар үнэхээр 3 жил хүлээх юм уу? Белк, чи яагаад байгаа юм бэ? 3 жилийн хугацаа л өгч. Нэг мөр нэрс тариад гүзийлзгэн ч гэсэн тариад кофений буурцаг ч гэсэн суулганаа. Нэг мөр бүгдийг өөрсдөө таривал хамаагүй сайн бүтээгдэхүүнтэй болно. 3 жилийн дараа болох юм биз дээ. Аа. Тэгвэл нэг үзээд алдна. Аль хэдийн үүрийн 4 цаг болсон байна. Босож талбай руугаа явцгаая. Энэ арай дэндэнэ. Энэ арай дэндэнэ. Би чадахгүй, дахиад унтлаа. Ургац бол тариачин хүний хөлийн чимээгээр нэмэгддэг гэсэн. Хурдан босоод зэрлэгээ төв. Йой, нуруу. Газар дул хараад байсан чинь хамаг бие өвдчихлөө. Миний гар өвдөөд чадахгүй юм шиг байна уу? Бүр хавдчихсан байна штэ. Хөөе, Шоко, чиний гар бүр сайртчихаж. Юу гэнэ? Нээрээ тийм байна. Хэдүүлээ түр амарч суугаад ажиллая. Энэ маягаар өвчин тусгана. Хүлээгээрэй. Хийх ажил уул овоо шиг байхад хаачих гээд байгаа юм бэ? Белк, бид жаахан амаръя. Хамаг бие өвдөөд байна. Наад үгийг чинь ургамлууд сонслоо. Гоншигнохоо болиод юмаа тарьцгаая. Урагшаа. Урагшаа. Нэгэнт ногоо тарьж байгаа юм чинь гүзээлзгэнэ ч тариад гадил ч гэсэн таривал зүгээр. Манай газар багадах. Жижиг нь ч үнэхээр жижиг шүү. Тийм ээ. Нэгэнт тариалан эрхэлж байгаа юм чинь нэг мөр тарина. За, жаахан зүүн. За, яг зөв. Бүгдээрээ юм идчихээд ажиллаарай. Хөөх, юм идцгээе. Хийгээд байсан чинь ногоо тарих надад тохирч байх шиг байна шүү. Мэдэхгүй ч гэсэн хичээгээд хийгээд байхад болох юм байна. Харин тийм ээ. Би ч эрүүл болоод байх шиг байна шүү. Хоол ч гэсэн хачин сайхан. Ноён талх бүр тариачин болчихжээ. Нэг жилийн дараа. Улаан буудай. Зүтгэж байж ургуулсных урамтай байна. Газар үнэхээр худлаа хэлдэггүй юм байна. Белк нааша хүрээд ирээ. Улаан буудай. Хааж чаваа. Түрүүн ийшээ орсон. Белк. Белк, энд юу хийж байгаа юм? Буудай болчихож хурдхан ургацаа хураагаад баяраа тэмдэглэе. Йоо, ашгүй дээ. Сайн хураагаарай эрхэмээ. Хүү, гэнэт яагаад байна? Хаачих нь вэ? Хөдөө байхаас залхаад хотод ирсэн юм. Миний төрсөн нутгаас ямар ч ялгаагүй болчихлоо. Манай тоцохны төвөөс ч дор болчихлоо. За баяртай. Юун хөдөө гээд байгаа юм бэ? Хөө, буудай боловсорчлоо. Тийм ээ. Нинжа гурвал. Ноён талхаа баяртай. Маргааш уулзъя. Маргааш уулзъя. Ноён талх энэ байх нь. Бидний нэг насны дайсан. Заавал хариугаа авч байж сална даа. Э? Хөөх цоосон мөнгө. Энэ юу мөнгө вэ? Хэн самбар дээр сум зоочихвоо? 500 500. Талхаа. Оо, чипс. Өнөөдөр бас яаж гай тарих гэж ирэв? Чи л надад гай болдог биз дээ. Миний үсчний газарт ялаа үүрлүүлсэн хүн чи биз дээ. Юу хачин юм яриад байгаа юм? Манай үсчний газарт хүн оруулахгүй гээд ялаа үүрлүүлсэн биз дээ. Юу вэ? Аа. Юу болоод байгаа юм бэ? Аминд минь хүрэх гээ юу? Оо, манай үүдэнд яагаад занг байдаг билээ? Би унах шахлаа. Чамайг уучлахгүй дээ. Хурдан намайг гарга. Үгүй, би уучлана. Хурдан гаргаад өгөхгүй ч байна. Өглөөний мэнд. Өглөөний мэнд. Ноён толгой. Би танд жимстэй цай бэлтчихсэн шүү. Оо, юу болов ээ? Сүү, миний цайнд хор хийчихсэн юм уу? Яалаа гэж дээ. Би хийгээгүй. Тэгээд хэн хор хийчихсэн юм бэ? Бодоод байсан чинь. Хэн нэг нь намайг хөнөөх гээд байна уу? За юу гэж дээ эрхмээ? Тан шиг энгийн нэг талхыг хөнөөх ямар хэрэгтэй юм бэ? Тагнуултай кино хэтэрхий их үзчихсэн юм биш үү? Тийм дээ. Аа? Энэ чинь юун чимээ вэ? Арай зугтаарай. Юу болох нь энэ вэ? Манай үсчний газар дэлбэрчихлээ. Ноён талхын хэлсэн үнэн байж. Тэсрэх бөмбөг суйрлуулна гэнэ. Хэн ингэсэн бэ? Би. Хайр юм хөнөөлж чадах байсан юм. Бидний бүх дайралтаас мултарчлаа. Үнэхээр энгийн талх биш байна. Та нар хэн бэ? Би бол будааны боовны газрын шилдэг элч. Я ха ха. Элдний хаан цагаан будааны боов. Я. Би бол түүхийг өвлөгч нүцгэн нударгын хаан урт будааны боов. Ха! Би бол Цавуулаг будааны гэр бүлийн урсаад хорт сумны хаан Цавуулаг будааны боов. Та нар мундаг юм аа. Гоё юм аа. Магтаад байхдаа яадаг юм? За тэр яхав? Яагаад над руу дайраад байгаа юм бэ? Чамайг там руу явахад тэрийг хэлнэ. Талхаа чи дууссан. Чи илдээ сугалж байгаа болохоор би ч гэсэн хаачаа барихаас биш яхав? Чамд Элдний хаан гэдэг нэрийг зүгээр ч нэг өгөөгүй бололтой. Хөөе. Чи надтай үзэлц. Сул дорой эмэгтэй хүнийг зодох миний үзэл санаанд таарахгүй. Олон юм яриад байлгүй над руу дайр үлэн гэдэс минь. Юу? Үлэн гэдэсээ? Зүгээр орхихгүй дээ. Эмэгтэй гэхэд овоо юм аа. Чи ч үлэн гэдэс гэхэд овоо юм гэж. Би ч гэсэн ноён толгой шог хоёр туслах хэрэгтэй байдаг. Ой, суугаа. Надтай тогловол ямар вэ? Тэгээд юугаар тоглох юм бэ? Тоглоомоор уу? Данаад хамгаалагчаар уу? Үгүй ээ. Хорт зүүгээр. Ха! Авраарай! Ер нь чи яагаад намайг ингэж байгаа юм бэ? Тайвшир. Зовлон удахгүй. Чи юу вэ? Хайчин хавчуулагдаад хөдөлж чадахгүй. Ийм юм байх гэж би ялагдлаа гэж. Хайч элднээс хүчтэй байдаг юм. Охид руу арай хүчтэй дайрчих уу? Юу? Охин гэнэ? Чи муу бол зүгээр л нэг муу мешок. Шалихгүй юм байж. Шоко чи зүгээр үү? Тийм ээ. Харин та? Би яах вэ зүгээр. Ингэхэд сүү хаана байна? Наана зогс! Үгүй би айгаад байна. Нэг муу сүү аж. Би унагаачих уу даа. Би ялчихлаа. Ноён толгой би ялчихлаа штэ. Өө за за. Өнөөдөр заавал хариугаа авна гэж бодсон юмсан. Та гурвыг хэн явуулсан бэ? Тэр чипс үү? Багет уу? Хэн ч явуулаагүй. Бид л чамайг зайлуулах гэж өөрсдөө ирсэн юм. Намайг уу? Яагаад? Үнэхээр мэдэхгүй болоод асууж байна уу? Чамаас болоод будааны боовны газар дампуурч байна. Будааны боовны газар уу? Будааны боов бол эрт цагаас хүмүүсийн дуртай байсан амттан. Тиймдээ ч будааны боовны газрууд хүн ихтэй байсан. Гэвч замын эсрэг талд нарийн боовны газар нээгдэж хүмүүс тийшээ шуурах болсон юм. Тэр үеэс эхлээд будааны боовны газарт хүн орохоо байсан. Тэгээд манай будааны боовнууд бүгд зовлон шаналал дунд өдөр хоногийг өнгөрөөж байна. Нарийн боовны газарт яагаад хүмүүс дуртай болсон бэ гэдгийг судалтал талх. Чи л боовнуудыг гоёж чимэглэснээс болсон байна лээ. Би ч сайхан гоёж өгдөг л дөө. Ноён талх үнэхээр мундаг. Чамайг устгаж будааны боовны газраа аваръя гэж бодтол бүтэлгүйтчихсэн гэсэн болохоор уур хүрч байна. Бид ингээд дууслаа. Цаашдаа яаж амьдрах вэ? Юу мулгуу юм яриад байна. Та нар ч гэсэн хичээх юм бол хүний анхаарлыг татаж хангалттай чадна. Юу? Яаж тэр вэ? Талх боовнууд ч гэсэн анхандаа та нар шиг энгийн байсан ч хэдэн мянган жилийн турш өчнөөн олон зүйлсийг туулсаар олон төрөлтэй болсон юм. Та нарыг ч гэсэн өөрчилвөл амттай болж болно. Тийм боломж байгаа гэж. Манай будааны боовнуудыг яаж талх боов шиг чимэглэх юм бэ? Би та нарт боломжийг харуулад өгнө. Будааны цагаан боов. Аа, сүүтэй жигэрмэг, шоколадтай жигэрмэг аваад ир. Мэдлээ. Аваад ирлээ ноён талхаа. Шоколадтай жигэрмэгийг хувааж толгой дээр нь тавиад. Хэя! Дараа нь хоёр хуваасан сүүтэй жигэрмэгт шоколадны чармал хантал түрхэд дээр нь хатгачихвал хааны малгай ингээд бэлэн боллоо. Ийм юм байх гэж. Дээр нь хааны луут өмсгөл өмсүүлчихвэл Нааша хүрээд ир. Хөөх хаан шиг болчихлоо штэ. Урт нарийн будааны боов. Аха! Аа, яаж байгаа нь энэ вэ? Шоколадаар малгай хийснийхээ дараа хоёр талд нь фризел зоож өгөөд нүд ам хамар зураад өгчихвөл Солонгосын бэлэгдэл модон хүн. Хөөх, үнэхээр гоё болжээ. Эцэст нь цавуулаг будааны боовны ээлж. Толгой дээр нь шоколад, сүүн крем тавиад шүдний чигслүүрээр нэрс болон цангис зоож толгойн гоёл бэлдээд дараа нь бөөрөнхий шоколад нэмээд өгчихвөл ямар вэ? Хар даа. Үзэсгэлэнтэй шинэхэн болчихлоо. Гүзээлзгэний чанамлаар хацрын гоёхоо мартаж болохгүй. Гоё юм аа. Будааны боовыг хүртэл ингэж чимэглэж болдог хэрэг үү? Азийн онцлог илүү тодорч байна. Таалагдаж байна шүү. Ноён талхаа. Биднийг ийм гоё болгож өгсөнд баярлалаа. <laughs> Энэ юу ч биш ээ. Шинэ юм туршихдаа үргэлж баяртай байдаг юм. Талхаа, чамайг аюулд оруулсанд уучлаарай. Бид дэндүү түргэджээ. <laughs> Зүгээрээ. Одын амьдрал ийм л байдаг. Гоё болж өөрчлөгдмөр байвал манай үсчин рүү ирж байгаарай. За юу. Баярлалаа. Энэ ачийг чинь мартахгүй. Будааны боовнууд бид ч гэсэн илүү хичээх болно. Бүгдээрээ сайн яваарай. Дахиад ирээрээ. Үе хараач Хөөх хар даа гоё юм аа. Ямар гоё юм бэ? Ямар хөөрхөн юм бэ? Хөөх, энэ будааны боовыг хар даа. Анх удаа л ийм эгдүүтэй будааны боов харж байна. Будааны боовны газар байнга ирж байя. Тэгье..